Монгол Улсын агаарын тээврийн салбарт ерөнхий зориулалтын агаарын тээвэр хэмээх цоо шинэ төрөл цогц үйлчилгээг Thomas Air компани мэргэжилтнүүд олон улсын стандартын дагуу нэвтрүүлж байна. Америкийн өндөр уж чадвар бүхий багш нисгэгчид цоо шинэ агаарын хөлөг дэлхийн шилдэг даатгалын байгууллагаар даатгагдсан. Монгол Улсын Эрстэс уур амьсгалд зориулагдан тоноглогдож, шилдэг технологиор бүтээгдсэн Pilatus PC-6, MOL M7, Air Tractor 602 агаарын хөлгүүдээр албан хэрэгцээ, аялал зугаалга, түргэн тусламжийн үйлчилгээнд туршлагатай нисгэгч, тэргүүлэгч эмч мэргэжилтнүүд байнгын бэлэн байдалд ажиллаж, хөдөө аж ахуйн зориулалт бүхий нислэг. Богино зайд хөөрч буух чадвартай агаарын хөлгөөр бид танд бага зардал, боломжит үнэ бүхий захиалах нислэгийг санал болгож, зорьсон газарт тань түргэн шуурхай, найдвартай хүргэх үйлчилгээг үзүүлэх болно. Дэлхийн чанар таны хувийн нислэг. Хөх тэнгэрийг эзэгнэн эх орны 408 зохист таныг хүргэнэ. Thomas Air.